Нэр Ирж байна. Монгол улс хэр аяараа ирж байна. Эрдний саян бар өнгөрт гэрэлтэж эх орны чинь нэртэй зүг хэлэгдэн, эцгийн чинь нэртэй хамт яригдана. Энэ нэр эхэм нэр эхийн сүнээс амлуулсан алдар, эцгийн нэрнээс тасалсан хэсэг. Чиний нэрийг дуудахад бүлгийн дэл босч байхын золгүй, чиний нэрийг дуудахад хүний яс автж байхын зовлон би орчлонд ганцхан насанд олдсон ганц нэр, охин номын тэнгэрийн од шиг ялцсан нэр, утаа гаргасан шинэхэн голомтын голзон цэнхэр долонд гэрэлтэн, уянга нэмсэн бүүэн дууны уяхан цэнхэр аялгаунд цацарна. Нэрэн бод гэж ээж минь амьд цэрүүндэн загсан, нэрэн харил гэж эх минь алаг зүрхэн чивэлсэн. Заяасан насандаа дээдлэн нэр, залгам жирсдэн оглох нэр, төрөхөд өлгий дээр сийдүүлнэ, төгсгөд чулуун дээр бичүүлнэ. Нэрэн бод гэж ээж минь амьд цэрүүндэн загсан, нэрэн хайрл гэж эх минь алаг зүрхэн чивэлсэн.